Бухманхан Тингри, Эцэгнин Хин Турдоби, Ярунаргин Чулган, Ургах Нартай Уралдан, Ярунаргичийнха Унсан Газар, Тасархайн Буудсан, 45 Ярунаргич, Шүлгэн Хүдгээ Уралдуулснаар Эхэлсэн. Ингээд би энэ тайснаа Ярунаргийн энэ наадмыг санаачлан зохион байгуулагч Эрхэм Хүндтэй дөрвөн хүнийг урих гэж байна. Захун аймгийн залуучууд оюутны хөгжлийн төвийн ерөнхийлөгч, Хам банкны гүйцэтгэх захирлын орлогч Ноён Батсайхан, Монголын зохиолчдын эвлэлийн удирдах зөвлөлийн дарга Ярунаргич Чилажив, Захун аймгийн засаг дарга Санжи Метов, Охин Тэнгэр хөгжил сангийн тэргүүн Санжи Метов нарыг урьж байна. За энд хорон зогсон шүлэг зохиол сонирхогч сонсогч та бүхний энэ өдрийн төм амгалан айлтгаж Захуу аймгийн залуучууд оюутны хөгжлийн төвийн гишүүн 1000 гаруй захны залуучуудынхаа өмнөөс энэ өдрийн төмөн амгалан айлтган мэнчилж байна. 2 жилийн өмнө одоогоос 2 жилийн өмнө Бавдарж маань миний өрөөнд орж ирж бит хоёр нутаг нуугийнхаа тухай ярьж суугаад ерэн захын нутагтаа нэг сайхан найргийн наадам хийх юмсан тэнгэр хангаач гэсэн баярлдгийн гинлээ лус савдаг хэшгээ айрлдгийн гинлээ манай нутагчин зундаа ер нь гандуухан өвөлдөө зудтайхан байх юм. Тэгэхээр энэ байгаль дэлхийгээс баярлуулах юмсан гэж ингэж гинтгэн ягаад ч юм ярьсан юм байгаа. Тэгээд ер нь бол явуугийн 80 насны бай утахгүй болох юм байна. Энэгээр нэг сайхан наадам хийвэл яах юм бэ гэж ингэж ярьж ирсэн. Тэгээд энэ наадам өнөөдөр биелээ олж байгаа гэх баяртай энэ Бавдаржтай баярлалаа гэж хэлмээр байна. Дорнын их яруу наригч Бэгзийн явуу хулангийн 80 насны үе зэрүүлсэн Хөхөмнхэн Тэнгэрийг эзэгнэнхэн төрлөө бий яруу наригийн баярт нийт 100 гаруй яруу наригчдаас шалгар мүлдсэн 30 яруу наригч төрийн шагналт зохиолч банкны нэрэмжит Захун аймгийн Хөгжимт драмын театрт шүлгээн уншсанаар үргэлж хэлсэн. Хамгийн өндөр оноо авч шалгарсан эхний яруу наригчийн нэрийг би дуурдъя. Монголын зохиолчдын эвлэлийн шагналт яруу наригч Баттулаг. За баярлалаа. Мандрад байгаа улсын цэцэрлэгт намайг багтаасан их хорон дэлхийн дээтэй надад багтсан их хорон түүнээс ч томоо нэг Сонгогдийн улс минь манангийн цаана сойлгондоо жихурсан үлэгшгэд өмөлцөж байгаа. Сонгогдийн улс минь манангийн цаана согондоо гүйсэн бух шиг урамдж байгаа. Соёлын ерн хансан гурван шарг энэл шинөөр согсоо гөхөл нэмэн нутгийнхан зүггүйхнэ. Сор шилгэн дөхөлцөх цэцгсийн үнрээр чиг барьж сондор мөнгөн ододтай тэнгэрийн заацаар тэмүүлэхнэ. Эжилсэд гарсан гурван үрээний харан зал хэтрэг энж цэцгийн завсраас адууны тэнгэр харж үлдлээ. Дүрэл цэцгээгээ дөнгөрөх агшинд нь цэцгэс мөнхөлдсөн залбираад дөмөнхөн үрээтэй анирлаж цастын оргил өндөлцлөө. Хоёр уулсын сүр хүч надад дүүрэн байдаг юм. Уудам мохторгуйд халин дүүлэх зориг байдаг юм. Уянгаар хитээдсэн орчлон надаар үнэндээ дутахгүйч Октавл би эх нутгийнхаа нэг уулын юм аа. Дотороосон харвж цан цөхөх тэргүүн минь цастын оргил юм. Догдолж үчих шүлэг минь цэцэг шиг дэлбэлэхэд бодол минь шүүдрэлдэг юм. Долоон мөрхөн гар дээр минь гэрэлтээл сэтгэл минь нулимж асгардаг юм. Дорны номоохон гэгэнээр өөр дотроо нүдэг уул юм аа би. Судсаар минь удган хатраатай дунд цөөхгүйгээд Султан эрэлжих эдрийн голтой нийлж мэлтэлцэхэд хангайн буурл нуруутай төрөл гэдгээ мэдэрдэг хайраар үерлсэн дардур дал дурсгалтай уул юм аа би. Энгэрт минь чанын бэлтрэг зүрийн янзахтай эрхлэн тоглож эрж уцах цагийн аланд ч шуудын чуулган найрсдаг юм. Зүрхний минь ховдол цармын ногоо нуур болж алт мөнгөн загас өсчихэд зүйрлэшгүй тэдний харцанд би эх орноо нууж орхидаг юм аа. Нарны бурхнаас илгээсэн үдсгэлэн дагнас хам пипагаан хөглөхөд
Насныг гэн урсгал минь сүрэг гөрөөс шиг хуйлардаг юм дотгошо эмхэр жижигсээр л өгөрөх хүн уул юмаа би долоон бурхан гидгэрэн гэхэд солонготынхон өвөрт гэрэл шиг шингэнэ би. Гурав тэлмгэр дүүрэн нүднээс нь болор нулимс тасарч байна. Тэр нэгэхэн төсөл нь дэлхийн мэт хэргэлдэж байна. Унсан хүлэг минь ингэж уйрынхан эмнэгшиж байхад уулсынхан өргөл дөрөөмөлтөлсөн хүний өрчин ямархан билээ. Санаж битгэрсэн сэтгэлээ тэнгэрийн үүлээр арчия гэхэд сагж өргөлсөн хөөрлөө одоо юугаар тайтгаруулнаа. Сар жилүүдийн үртийг инэл өгшнөр солио гэхэд сайхан чиг төрсөн аав ээжээ одоо ханаас олноо. Овоонд чин чулуу нэмээд бодлогширч хэсэг суулаа. Орчлонгийн магна гэдэг чинь миний л нутгийн уулсаа. Тэргүнд чин адислан мөргөөд тэтэмлэж хэсэг ослоо. Тэнгэрийн зулай гэдэг чинь миний л нутгийн уулсаа. Элгэмсүү халуунаар үрсэх морьтой хүн юм чинь их уулсынхаа салхин дунд дарцгалж явуулгүй яах юм бэ? Ихэр хатанд л байг нь хөгжмийн аялгуу шиг нээх ийм л бронд нарх жаргал биш юу юм бэ? Манрад байгаа улсын цэцэрлэгт лусын өхөд хизээ чин бэ? Буудаг гин маг тэрл цагт хархам бирэ жимсний шүүсээр халяад шүлэг нэгийг тэрлэндэ гэж цаа. За баярлаа. Яруу найрагч ган тулгыг өрж байна. Тархин дотор орон за хагарна гэж шүлэг мшиа. Нарны сэрвэн дээрээс сахлай нисэж салхины уран зайд хамаарна. Намрын өдрүүд үүл шиг хөвж саруул тал чулуу шиг шидэгдэн. Тавилангийн цаана уйлдсан чон сэтгэл рүү минь шуурч орон. Тархин доторх уран зайд бэлтрэг гэнэж басан. Согооно сүргсэн хөхөд шиг цээжин дотор хуйларч солонголог чимээн дуусах төдий эргэж задарна. Ягаан долгис доторх орон зай дуран шувуу ер бусаар жиргэж янаг хайр тимийн хөмсг тэнгэрийн эргшээлт навчсын сэрчигнээ болно. Зүрхэн чанаддаа голын чулуу дэрлэн чимээгүй уйлах агшин зуун жилийн өмн жаалхуу үхрээн тууж явсан нуг байсан газрын зэрлэг урсгалаар гэгэрлийг олсон хөндүр хором минь галав юусны дараа огторгүйг базаж эрх хүн хүүхэд төрүүлэх мөч болон өвөр тунцсан бүсгүйн хэн зүүдийг шөнөөр дагуулан гарч өндөр тэнгэрийн цагаан бороонд норхи хүсэн гинэт цагийн зуухурдаан аван ирчлэхэд бүх зүйл өөрөөр урсаж гизгэн самдаж суусан эжимийн алга болон багын нөхөр минь буурал сахал тайрна. Дэлхийд гэрэлтгийн хязгаараас ош өсрөгн туулаа дэгдэж Дэмиэрл мэт санагдах омоглон эргэж лөөг минь бүргэд тасчиж хайн цэнхэр өнгөн дуусан аялгуугаар зоримог салхин дэл хийсгэж чиний зүгт нисгсэн хүлэг болгон эмзэглийн цагаан саранд минь янцгаа чүрнэ. Цас хайлах гинтийн агшин улаан шугамны цаана будраандан гимшивч цахилгаан үүсгүүрд тарихны уурхай тэнгэрийг сорнсон татж Надад уусган гол мөрн цоширдан урсаж ангир шувуудн үлгэрийн бороо болон мянган жилийн цаан зүсрэх гоо сайхны мөнхийн зогсоол оюун санааны хавар болохыг анзаарч тэнд би шувуу шиг газардн тархин доторх орон зай харна. Баярлаа. Яруу найрагч болдхойг. За андаа дурсахад шүлэг хэлье. Андаан дурсахад Цээжний модод навцсаа гүн сарчигнээд 10 дугаар сарын бүүдгэр тэнгэр шиг сэтгэл нэг л уйтай аяндан дүүрэх гүнийг хазар уган халтар туулж ардстай жүнзний ямцрыг гжигдэд сумаар бодогдоод андан дурсахад ижилдэн явсан он жилүүд буцан ирж алган хонхорт нэг нэггүй хонгорлом буун алив мартагдсан бүхэн эргэн амилж Ансгын үднээ шүүдэр буулган жирэлзэн. Андан дурсахад зэргийн нөхөд бидэнтэй дугуур цуугаад аляа марзан үгээр туурах цууртал инээд хундаглаж айдуу царай гундуу зүс гандуу цамцтай амандан янжуур зуусан дүр зург үзэгдээд
андан дурсахада хангал сархадтай сэмсэмхэн нөхцөж арслан зогдорт манантай зовлон жаргалан хуваахта амдэрлийн хан өдрүүд цөөхнийг мэдсэн чвштэн хөөрхи алганаас ч үргэлж хөтлөхгүй хоровоогийн жомыг яалтай андан дурсахад нэг л өдөр жигүүрлээ дотсон байх юм амжиж бүтээсэн нь харин эзнэн өмөрөөд үлдсэн байх юм авиас бэлэг хитийцэн хэрнэн аваа дотсон байх юм арван тав чиг цайлган зан санаанд дурайж үлдсэн байх юм андан дурсахад сайн сар хоёр нь ээлчлэн санагдан амдыг муулж өгснийг магтдаг хоёр нүртэй орчлонд ариун гэгэн бурхан байсан гэж худал үгээр хулдахгүй алдахыг алдаж онохыг онсон эрхэм байсныг ч дурсан андан дурсахад айхөр хий. Баярлаа. Болорцом яруу найргийн наадмын тэргүүн шагналт яруу наригч Урянхай. За та бүхнийхээ амрыг ирийа. Би одоо Явуу Улангонхай 80 насны сүүдэр тохиолсны ёслолын буйнаар энэ нутагт та бүхэнтэйгээ уулзах ийм учрал хоёр удаа тохиож байна. Та бүгдийнхээ амрыг ирийа. Нулимс чийгдхүй бороо өвснээ язоорт яргой цэнхэртгэд нулимс чийгтэн бор хонгийн зөвдөндөө ичийтэйгээ уулзахад нулимс чийгтэн өвлжөөний мохорт гин гин хүмөөрөх хөгшин үнэндээ нулимс чийгтэн өчүүхэн үртэс зугаад салхин далга дуулан нисэх бор шувуунд нулимс чийгтэн элсээр нүдэх хөндийдээ эрхлэн ургах торын төгөлдөө нулимс чийгтэн эрхсийн мөри цаг тэгшлэн нисэх өргөдийн хэн цагцгайд нулимс чийгтэн гангийн улаан аранд сүүдэр ирэн айхлах могой бүрвэлд нулимс чийгтэн гадаа хураалгаатай эсгийг минь нохойлон гөлчгийг энэ төрүүлсэн огтон хулганд нулимс чийгтэн галын дөлөнд долоолгон улалзах ой хөвчийхээ навч шилмүүсэнд нулимс чийгтэн гаслангийн туйлаар чорлон гуансны хашаанд амнаасаа хагцах гахаа тахаанд нулимс чийгтэн дээлийн минь энгэрийг нугын ширэгтээ андуурн буух эрвээхэдэ нулимс чийгтэн дэлхийтэй цуг үсээд шулганн урссан ч ширгшсээр дууссан горих булгууд даан нулимс чийгтэн хүнээ сухантай уйлдаг уйлгын шарингиндээ нулимс чийгтэн хүлээл гэж зовоож жилдээ ганц ургадаг тариа будаан даан нулимс чийгтэн газрын мохроос гангансаар туулд минь ирдэг ангир галуудад нулимс чийгтэн ганц удаа алдоод гараас ус шиг урсан одох хүний амьдралд нулимс чийгтэн бороонд норсон шороо чулуунаас Монгол минь үнэртгэд нулимс чийгтэн бодол хоргойсон хэдхэн өвнөөс сонгодог шүлэг үтхэд нулимс чийгтэн гэрт ороод авдрын минь ширгүүд үрээн зассан хэдгэн зүгийст нулимс чийгтэн гинт гинт нүдэнд гэрэлтэж тэнгэрийн хэл авчрах онгод сахиустад нулимс чийгтэн бурхан ч чадаагүйдээ гимшин надад үлдээсэн хувь буруу ярах хүн төрлөختнөө аврах тарин олоогүйдээ нулимс чийгтэн. Гэрэлтэх агшин бүр харанхуйн дотор л хамгийн тод гэрэл байдаг. Өрөн кийдэл үсгүй хүн илүү царайлаг харагддаг. Эмэгний шигтгэ үд шэрл гэрэлтдэг. Эмээлийн баавар шөнөөрл гялзадаг.
Гүмүүд ас эцэг үтшээрэл дэлвэгэн эдэг гүйгүүд мэрэн үүр хаяаруулж анцгаадаг дуу сонсгодол сэтгэлийн бүрэнхий арилдаг дурсан цагтаал хүн хамгийн их гэрэлтэй байдаг. Үүлэн чөлөөний нарл хамгийн их хурц байдаг. Үелийн үрэл ертөнцид хамгийн үнэн байдаг. Од харв хагшиндал онцгой нэг гэрэл зурс хийдэг орчлонгон гэрэлтүүлэх үү тэр агшиндал ирдэг. Баярлалаа. Яруу найрагч Эрдэнэ очив. Газар ширхууны хонд өлөө гэж шүлгэлээ. Газар ширхууныхон төлөөл амралгаж хайрлаа тантай болсон шиг. Газар шороогүйсэн бол би яах гэж айл болохсан блээ. Газар шороныхон төлөөл бидэн үртэй болж хөвүүд төрсөн шиг. Газар шороогүйсэн бол би яах гэж ирээдүй хойшид өргөжлөх үлээ. Газар шороныхон төлөөл нөхөртөө хөн журмын сэтгэл барж ан тусан шиг. Газар шороогүйсэн бол би хэнтэйгэн итгэлийн бүсэн чангалж эр зэрэг суухсан билээ. Газар шороныхон төлөөл эрс эрслээд эрсэцнийг мартсан шигээ. Газар шороогүйсэн бол ингэрд ирсэн өвгдөн юугаар хочгсан билээ. Газар шороныхон төлөөл өргөн өмнө шугуйд өүлэн гэж нүлэм сан татсан шиг. Газар шороогүйсэн бол яаж уучин монгол гэж улсаан бодоод хатууцах үлээ. Газар шороныхон төлөөл эзэн дээдс эрхэс оддыг шигшиж нар сарыг тагсан шиг. Газар шороогүйсэн бол хаан Чингисэн хаан онголж нуухсан билээ. Яруу найрагч Эрдэнэ Батар. Хэлбэр дүрсгүй орчлон гэдэг шүлэг уншиж үү. Хэлбэр дүрсгүй орчлон хэлбэр дүрсгүй амьдрнаа. Усан гараараа чи намааг тэмтэрч уурсан уруулаараа хээтэн үнснэ. Хачир сүмхийн үдэрийн шитгэж хаврын талд чи бороо болноо. Хэлбэр дүрсгүй энэ орчлонд хэлбэр дүрсгүй амьдарсаая. Сөөлж удаад мананд нуугдах шиг сүнсэн тархины нурман дунд явхад үл таних биетүү зөрнө. Үдээсэн би танихгүй. Өвс ханхан бичиг сүсэх мэт энэ чин тархины халсыг зулгаан марл шингэх тэнгэрийн гудамд манан дороогдоо зогсчл байна. Үнэ харсалцын талцхан ширхэд хэлбэр дүрсгүй энэ орчлон чин хэлбэр дүрсгүй амьдрна. Барин төвөн битүүлэг учралд байж адлаа би тэмүүлдэг одноос туслах сүүлчийн гэлсийг орх хорооны туслаа сангалдаг тэнгэрийн мандлар зовтой давхиж тэшил халилд завтайчин хөвн Монгол хэлбэр дүрсгүй энэ орчлон чин хэлбэр дүрсгүй амьдрна гэж. Явуу холынгийн нэрэмжит яруу найргийн наадмын тэргүүн шагналт яруу найрагч Дарс Үхбаатар. Нүүдэлчин тэнгэрийн зоргоор ирхчлөө. Агва их өвөг дээдстэн зориулв. Хүн нүү сүн нүү овг гаймиг бардам амьдрах дан тэнгэр язгуурт нүүдэлчүүд минь төр улс байв. Хаад нойд минь тэр үед тэнгэрийн ташуур байхад харц ард минь цугаран газрын эзэд байсан юм. Шавар тагзан дан шаваарлдах хар нанкад эвэр нумтан дээдсэн минь эсгэрэх суман дор армалзаж шар хорн буцлан ухаан бадартаж суухтан цагаан хэрмийг доодус түмнийхэн улаан цусаар зуурч орч босгос юм. Түүхийг ингэж дээдэс мэн шийдэж түмэн газрын цагаан хэрмээр хилийн дээсэн татж орхис юм. Өвсөн эмбүүлдэн тариачин Иванууд өвлийг давах гээд бэвийг суухтан арьсан хэвнэгтэй бат хааны жанжид Александр Невскийг ван дөргөмжлөөд асааж өгс юм аа.
Оросын голомтыг 500 настай залуу орос улсыг татаж босгоод тэмэрч үзсэн юм дээдс минь Урадын нуруугаар тэнхүү улсынхны хөлийг зааж өгсөн юм аа. Луу тэгхэд л усын хвав, лус тэгвэл тэнгэрийн шүдэ, лусан одоо хорлж болдго юм уу? Баавгай тэгхэд байгалийн хвав, байгаль гэдэг чинь Монгол шүдэ, барьж итнэ гэвүү байтлаа эх орны нийгэм нь. Манай Монгол улс гундаж ирв, манж дайчин гүрэнгэж мандаж байв, манлай дээдэс тэргүүлээд Монгол түмэн босоод ирв. Мандах төрийн эрхэн эргүүлээд аваад ирв. Хойд хөршөд хорлол шүгдэж, хоёр хуваагдаад алалтаж гарахад, урд хөршөд бузар бөгшөж, ухаан сэхээгүй бужигнаж гарахад, бид тэр үед зүгээр л байсан, дордсон улсан додомдож, эрдсэн үеэн эрхцүүлж, эрдэнэт хөвгүүдэл өсгөж байсан. Тэд харин тэгээгүй тэвцэн үйдгэн бүр, Хүмсэнд худас шааж, хүмсэнд жад зов, харсаар байгаад тактин гэрээгээр хавсайдаж унагсан, явсаар харин яалтин гэрээгээр янаглаж оролсон Монгол улсыг мохоохим гэнэ тэд, модон анчсанд хатаахим гэнэ тэд. Одоо байтлаан бүр Оросд бүрээдийг минь нэгтгэв, Путин дайны галыг Путин чи асав, Ордос түүхийг минь гуйвуул чивлүү, Халуун ханзны бодлогоон хан үндэстэн хаяхгүй шүү. Урд нь тэд Урадын нуруунаас уруудаж ирээд уг үндсийн минь ухаж төнгсөн цагаан хэрэмнээс нурж ирээд сахар тэргүүтэн түмнийг минь талж ихэлсэн байтлаан бүр байтаг бүгдийг хулгайж давраад бүр давстыг дээрэмдсэн ус нуур буур нуурын усан бүрнүү асуудаа илв улс Монголын минь төр ёсны ясан бүтнүү тоолдоо тамин Ариач гэтрэлээ ард түмэн минь ариун голомтыг голомт хилээсэн хомигцаар байхад алгаан хавсраад гүлийд суухгүй шүү хөх толботой Монгол түмэн минь хөмтгийн зугаад босоод ирнэ дээ. Тэнгэр язгуурт Монгол хүн та халуун ханзанд хөлбөр чивдэг сүүж байснаас ханхааж байгаад босоогорон өхтөн чон бүлгөлөх чээж болсон дээр Кирилл бичигдэд улдүүлсэн тарих гэвтээ явснаас босоо бичгийн төлөө зогсцоон төгөлсөн зүрх байсан мэн дээрээ. Тэнгэр дорн билээ, өлгий болоод тоонт мэн, өрн зүхт нарыг мандуусан шүү дээдэс мэн, дэлхий билээ, үүд болоод хоймор мэн, ертөнцийн гол тэнхлэг билээ, Дээдэс минь дорон эргэж дэвхцдэггүй нүүдэлчин билээ ухсаа минь ёсон үйдэн саараагүй хүрдэн билээ хувзаа минь долоон бурхан ордны наагуур нүүдэл хөсөг хөөг хөөг ёртөнс даяран сонс тугай мэд түгэ ерөө тавлангаар заяасан тэнгэр язгуур өдөн нүүхэл болондоо Монгол үндэстэн аюу тугай бишир түгэ хурай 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 Монголын зохиолчдын эвлийн шагналт яруу наригч бат цэцэг. Хэрсүүчхийг минь хүлээсээр байтал. Хэрсүүчхийг минь хүлээсээр байтал. Хэдэн нүхт минь нүдэн дээр хуучин дээш шиг өнг алдаад хилүүлтгүй би өөрөө тэдний харуулслыг төрүүлээд хаашаа ч юм залуу нас одоод байхад хайрын ч юм дандаа өөрчлөгдхийг сураад хэрсүүчхийг минь хүлээсээр байтал хаврын үлээс навчаан гүвж сураад хахир дисгэмд тас хүлдэж сураад халуун нарыг хүлээж сураад харамсмаар юм дандаа дэсвэрлэхийг сураад хэрсүүчхийг минь хүлээсээр байтал хүлдүү модод гисэж сураад хөх тэнгэрлүү ургаж сураад зуны бороонд зохигдж сураад Зулцган байдлаа мартаж сураад, хайрын чим дандаа хүлээж сураад. Хэрсүүчхийг минь хүлээсээр байтал, хорвоо өрөө өөрчлөгдөж сураад, хоосон бүх юм бодтой оршиж харагдаад, хоосон дэтгэснээ хоосон гэж
бодохгүй байж сураад харамсмаар юм дандаа өнгөрсөн цагт хураагдад сураад хэрсүүчхийг минь хүлээсээр байтал бодтоо бүх зүйлийн чанар хуурамч байгаад бурхан өөрөө амьдралд хөндлөнгөөс оролцож сураад орших эс оршихын дунд гайхширан байхад минь он жилүүд ямагт түргэн хэрсүүчхийг минь хүлээсээр хэрсүүчхийг минь хүлээсээр байтал Нацгдоржийн нэрмжит шагналт болордсом яруун айргийн наадмын тэргүүн шагналт яруун айрагч хулан Илт харших чимээнээр мөсн төрлөг цангнанхан ижи түүхий мөрөн тунгалаг шинхэн урсан ирээд одсны араас гониглах амархан ирээдүн чин тухай бодох шиг зовлон алгаа их хор минь цоолбор шаргал үйл намрын тэнгэр барлан цогтын цагаан болгос дээр хаврын бороо цайрн цохлоод ирдэг үлийн үр ирээдүн тухай бодол цоолтод миний энгэрийг нулимс шиг хавж унна ирээдүгээс би Илиадыг холдовсон гэсэр жангарын туйлянхн их засаг тохинулсан чин шударгуу хуйлянхн дэлт найман шарга шиг хурд тавихыг хүснэ би дэлүм болдог залсан шиг хам тавихыг хүснэ ирээдүгээс би халахын саруултал тэнгэрийн хаяатай сүлэлдэж харцгаан дэвэлчих саран энгэрийн зүү мэт ташрилн цэцгийн толгой тасдаггүй үртэй байхыг хүснэ би цэцтийн толгой авдаггүй төрттэй байхыг хүснэ ирээдүгээс би 30-аад оны босоо ятга гүн галуутан нацаг доржон гониггүй мишээж ява пагам дуламтай нь олж үзэн хар ус нуурын хөвөнд бодлогширсан явуудан хааны титэм шиг отхон дингэрээр хөшөө усхийг үзнэ ирээдүгээс би норвлын цэнхэр говьёсон улаахан хатартай охид төрж нор банзат шиг дуулахыг сүслэн чагнан нор ховины гадар сүрэн найрын дундаа сүндэлцэхэд нодохтой төрийн минь алга тэнийж одонгон шагнахыг үзнэ ирээдүгээс би гандангийн хашаанд зулж унсан анхны цаснаас ялгаагүй гарцаагүй сэтгэл цав цагаан миний морд түмэн манжин дарлал шиг унтаа цаг үеэсэн өндийж манлай вангийн үхэл шиг босоо амьдрахыг үзнэ ирээдүгээс би хожийн нарсан дүрлцсэн хувьсгал энэ дөлөөс тасдаж тулгандаа миний асаадаг өглөө бүрийн улаанар туурхт гэрийн минь гийгүүлсэн энэ л эрх чөлөө тусгаар тогтн лон зарлсан цагаан ловайн ихшгэр айл бүрийн хоймрыг би дуу шиг дүүргэн амьсгалын тоолонгоор монголчууд бид суумэт амьдран сүү шиг алдраар их ур ном илааж сүлч шиг төрөөр өөрсдийгөө бид шагнаа баярлалаа Монголын зохиолчдын эвлэлийн шагналт яруу найрагч Эрдэнэбат Дилогийн хариг зэрэгтэй манай нутгийн өлгий хийдэр дайран гарсан юм аа. Үзэгдэл ирний сасан ханжлах дуулнаан ёсөн гэрлийн шуулбар сарны тоглохын зуур Эрдэнийн зул сэцгэс өлмийн линх мэт тоглолцын үзмжин өнөртийн танил дуун экшгэлхийн адилаа. Ян зэрхэмсэг өдрөдрийн найрал дунд янгагийн бүтэн захирал аялгын сэрч мөргөж уянгалан одогч цаг хугацааны эргэлгээнээс догдлон хүлээж таньяган хүсэмжлэн юутай сайхан тэнгэрийн мөнгө суудлын өсөн жингэлэг нээсэмсэн
Тэвчээрийн алтан аргамжнаас үүд усан орхим жулаан нарны нутгаар морилон одсон он жилийн бүдгхэн учралыг содор номондон бичгэлнэ. Холыг зорох хүлэг морнитэн нуруу гамраан гуниг торчлонгийн элдв үлийн янзыг туган ноён хутагтын нулимс шиг асгарах хөх борооноор солонго татуулан өмнөг туулсан диалог багш минь уу. Үй түүхийн зурлаг үнний хөшгийг нээгээд үлэмж бодронгүй очир байнын орноон зорчиход оюун сэтгэлийн агаар уснаасан хэшхийг хайрлан окторгуйн чандаас мишилцгийн дохионд сөгдөн мөргмөө. Сильвер мөнгөн оддын бараанаар дилбэгэн задлах, сильвер мөнгөн оддын бараанаар дилбэгэн задлах, сэмбрүү ганган дагилсийн үнэрт онгодыг хүсэмжлэн яруухан дууч хөгүүний амталж үзсэн жаргалаас өчүүхэн хувийг горилох минь дээдийн их залбирлаа. Өлгий сумын туйрнаал дүрлзэх бодишүтэний өнгийн хадагнаас ёсон зүйлийн солонго тунардаг эхэс мэргэдийн сүнс амирлсан говийн минь толгод эргэн залрах ихт нь ухтан хүлээж үүлс царайшилдаг. Солонго нөмрөн хор вороонаалан сонгодог номын утгын зэнглаг тайлан тэнгэрийн мөнгө суудлуулын хан мөсөн жингэлэг нээс тэндих говийн өчүүхэн тойрмыг ундаалаарай гэж айлтах нам үзэгдэл ирний цасан ханжлах тайхнаан ёсон гэрлийн шуулбар наран тухалхад эрдний зул цэцгэс өлмийг тохилцох үзмж нь өн эртийн танил дуун эгшгэлхийн тулдлажээ. Баярлалаа. Яруу наригч алтан түлхүүр. Худагтын өлмийг мөргөхшүлэх гэсэн шүлэг уншаа. Гурван голын бэлчиртэй ертөнцийн гэгээг сүхэлж гутлан нээтэн заяатанд ерөөсөн гэгэнтэн заларчээ. Сүүдэр гэрлийн орчлонг бурхны сэнтигээ самирлуулж сүүсэн туслыг бэлгүн шидээр ялгажээ. Самади төгөлдөр багшийн мөнгөн солонготой тамга сарны гэгээтэй сүлэлдэн орчлонгийн зулайг дэсэлжээ. Улбар шаргалж жолоод хутагтын алтан мутраараа ус нутгийн дүмнийхэн ховь заяг даатгажээ. Нарны алтан жигүүрээр шижир орхимжон томсон хөхдөнгөр байсан юм гинлээ. Найман зүгийн гэгээл мэднэрж тоглосон хүн ихэд эдхий байсан гинлээ. Хувилган балбаруулынхан дээгүр хурмустын шууд ирж уцахтан хутагт минь гэж дэвэлдэн хурын бадар хундаг цэцгэс билийг нэмжиж ургахтан хутагт минь гэж дэлгэрэн сүутэ шангаа гол дүрдгүй ардн сүсгэлэн мөргөн гэгэм нөршөө сүнстэй амьдралдаа гал алдахгүй дүмнэн сүжиглэн мөргөн хутагт минь болгоо ерэнтэй эргсэн дэлхий дээр олбог сэнти тан тэргэл байна. Есүс цагаан саран дор очирман нитүүгэн зөмбөр байна. Ерхэг намсан талын өвсөн хүртэл даллаж байна. Ерүүл буйна хайрлагж олон шавтан мөргөж байна. Есөн эрдний Монгол тан оюут гэгэнэн хүлээж байна. Явуугийн шүлэг шиг мөнгө танд яруугийнхан гол шиг хадаг өргөй ялгсан гэгээ минь сойрхох болтугай ялгуулсан хутагт минь задрах болтугай хурай хурай хурай. Баярлалаа. Баярлалаа. Яруу наригч дандан дорж туссан зэцгүүдээс мучирун татаад хавар эртийн хамаг цэнхэр яргуйнууд намрын тэнгэр цэцгэлддэг тод анхил үйлрэл надад ямар жаргалтай санагддаг вэ? Тэнгэрийн хязгааргүйг онцгой сайхан мэдрүүлсэн тогруун тунгалаг цугларалт тэнгэрлэг өөдрөг сэтгэл төрүүлсэн тогруун цэнгэг хөөрөлтийн дуу намрын сард намайг ямар их дурлуулдаг вэ? Хүнийг хайрлах байгалийн сайханд дурлахын жаргал одотыг мөрөөдөх окторгуйн уудамд тэмүүлхийн жаргал холын цэнхэр уулсыг давж шувууд боцоход эрдний чулуун одод зүүтэнд нисэх замыг нь гээгүүлээд эргэж эрхийн баяр уулцхын гэрэлт намар сэтгэл зүрхэнд мөн ч ихт эрхийн да. За баярлалаа. Яруу найрагч Цэн Даюш. Яагаад вэ орчлон гэж шүлэг уншаа. Яагаад миний нулимсны ширхэг борооны тусал хоёр адилхан юм бэ?
орчлоон. Яагаад миний зүүдний хэлбэр үүлний галбир хоёр адилхан юм бэ? Орчлоон. Яагаад миний бүсгүй хүнийг харцсараан үнсэх өсөн лааны гэрэлд шүлэгч хоёр адилхан юм бэ? Орчлоон. Яагаад миний ээжийн хүүгийн сонсон сэтгэл хон шуудан үгэлсэн нуурын өнгө хоёр адилхан юм бэ? Орчлоон. Яагаад миний сэтгэл хөдлөл галын дөл хоёр тийм адилхан юм бэ? Орчлоон. Яагаад тэрний сормуусны дэвэлт миний цээжний салхи хоёр ийм адилхан юм бэ? Орчлоон. Яагаад миний санаашрал далайн гүний зүуд хоёр тийм адилхан юм бэ? Орчлоон. Яагаад миний гимшил сүмийн хонхны дуу хоёр ийм адилхан юм бэ? Орчлоон. Яагаад миний хүсэл шууд энэ дэлэнд тийм их хайртай юм бэ? Орчлоон. Яагаад вэ? Орчлоон. Яагаад? Баярлалаа. Баярлалаа. Ардын уран зохиолч төрийн шагналт соёлын гавья зүтгэлтэн болор цум яруу найргийн наадмын хошой шагналт дөнгөтийн цоодол. За та бүхнийхэн түмэн амгалан айлтгая. Та бүгдэд их баярлалаа гэж хэлэх олон шалтгаан байна. Энэ олон хутагтуудын шавнарагд та нарыг бүгдийг чинь хэлж болох байх. Гэхдээ тэр олон шавнарын ээж нь энэ завхан болохоор та нар ч гэсэн их азтай, их буянтай хүмүүс юм аа. Үүн чинь баярлалаа. Явуугийн уншигч гэхээсээ илүү явууг завхан нутгийн охин нэг сайхан монгол ээж бүүвэлж найрагчийг орчлонд өсгөжээ, орчлонд хайрлжээ. Үүний учир та бүхэнд бүх баярлалаа гэж бас хэлье. За би юм уншия. Богдын голоос ус авч яваа сарлаг тэрэгтэй хүүд зориулсан шүлэг. Хэдэн жилийн өмнө би энэ танай нутагт ирсэн. Сэрв орж байсан цаг намар хүйтэн намар болж байсан. Тэгээ бодвол тэр юу байсан болоо нэг тийм оройтож нүүсэн. Гэтэ өвлжөөнд орох цаг бас биш юм да. Богдын гол хөвөлөд явж исэн чинь нэг сарлаг тэрэгтэй хүүхэд явж исэн. Тэр өдөр хүйтэн салхи эвгүй тэнгэр муухай гэр нь харагдахгүй. Тэгээд тэр жоохон амтэн сарлаг тэрэг хөтлөөд явж байгаа. Яг үнэндээ гэвэл хөтлөөд явлаад ихэсэн илүү байдгаараа бүхийчсэн нэг сарлаг дээр нэг том модон тэрэг чирээд явж байгаа юм шиг харагдж байсан. Тэгээд тэгэхэд бол надад ямар нэгэн байдлаар сэтгэл төрж шүлэг бичсэн. Одоо энийг уншия. Богдын голын хөвөө асга хатан дундуур босоо чулуу хэгжсэн улба төдий замаар зүтэрсэн жаалхан хүү сарлаг тэрэгэн хөтлөн зугуухан мөнч удаахан гэлдрүүлжил явна. Эгэл хойшон эргэхгүй модон дугуй эв хавгүй битсэн тэг адил үзэгдэн салбар хай дээлтэй уулын бяцхан хүүг сайн харвал нэгийн тоошиг үзэгдэн нэг тэг хоёрыг урсгал голын хөвөөнд нэмээд уншвал аравын тоошиг үзэгдэн аравын тоо арван зовлонгийн эх биш арван цагаан буйны ёр гэж санагдан газар хороохгүй дугуй түгхийх энэ тоолонгоор гантай ус цалигж хүүгийн сэтгэлийг зовоон хөдөлж сөксөн унаган хүнд модон тэрхтэн хөөрхөн хүү хөтлж яваа биш шилж яваа юм шиг харагданаа. Автай одоо цаг хурдан даа хурдан онгоц монгоц жип мип
орон хот босгох уул нур аахын хүртэл хурдан сар сардаг тэрэгтээ сажилж яваа хүүгээс сар нилжигтээ жоргонох чанту хүртэл хурдан миний хүү богдын голын хүмэн битгий яар мичит цэцгэлсэн тэнгэрийн доор битгий урваа залхуутай над тэргий чинь Уйдтлан хөтөлж, зартай сайн хүмүүс хүн болсон юм шүү. Завхны олон хутагт томоогүй багдаан задарч явсан тэрэг гэдэл бод. Замлингийн найрагч явуу ус төлөөгэн зөөж, задгай салхинд анхны шүлгэн шивнэж явсан гэд бод. Эгэл мэргэн Унсалмагийн очирбат дураар олном биш эхлээд чам шиг хөтлж явсныг сан өтгөн савган ширилдсэн номхон сарлаг гэлдэрч өчнөн зууныг туулсан модон дугуй эргэж өөрөө чи хөтлөөгээд хэндэч муу болохгүй сар нарны Юрүүлтэй энэ хорвоо хүмүүс сарлаг тэргээр өнөөдөр бүтэн хүргэж ирсэн юм шүү. Санаа мэт хурдан тоос хэрвэст унаагаар сайрхуй өнөө үйл дэлхийг тахчаад барж байгаа юм шүү. Богдын хонголын уснаас авч яваа хүмүн болжмрын дэлшиг дээлчин багдаж өндөөр болоорой. Болдог болдгүй зэрэгтсэн Эн ертөнцийн хайртай бол босооч лөө хэгжсэн сарлаг тэргэн битгий голоорой миний хүү. Аа баярлаа. Монголын зохиолчдын эвлийн шагналт болорд зам яруу найргийн наадмын тэргүүн шагналт яруу найрагч баяр жаргал. Яруу найргийн энэ хүчрэгийг десантын буулгаж ийм их хэмжээний 20 дугаар зунд байгаагүй юм том бүрэлдэхүүнийг хүлээж авсан. Одоо оюуны салбарын одоо хамгийн том хөрөнгө оруулалт хамгийн том урамшлыг одоо өгсөн завхан нутгийн одоо удирдлага эрхэмсэг та бүхэнд бас утга зохиол урлагсныхоо нийт уншигчдд бол уншигчдийнхээ өмнөөс бие бүрэлдэхүүн редакцийн бие бүрэлдэхүүн өөрийнхөө өмнөөс халуун баярыг хүргэж талархъя. Монголын яруу найргийн төвчин гэдэг шүлгээ та бүхэндээ хэлье. Амьдралын төмөр эргүүлгэн галтай мөр захалсан 12 дугаар жарны тэнгэр атрсан нүргэнд төлөгдсөн гартаа цустай вэр хавчуулж түүхийн тарландуулыг Монгол найрагч үлдээсэн аялгау зэслэн бүтээг шоожи уцрын онгод аварт бурхад энэ залгийг билисэн тэдэн залж амар мэндин ирүүлж мэргэн гэгэний биир Алтан давчин сургаалыг хоргалж мбарна зурж баяр усаг үнэг шуулсан түүх алхын артман баруун Монголын ахын дүүстэйгээ суссан урсгаж байхад хайрхан хан хас өндрийн оройд байран отхон хүү хун тажийн санаашралаа чэжээрэ цохоошилсан хар дуутын цохоо хүслийн үзүүртэн заригсан ванчин болон эрхүүд онжилүүдийн донсолгоонд байлдан тулааны сүнстэй зөвн цагийн толоонд сэтгэлд нар шиг мөнгөрсөн Монгол дугаа сөрөн яваа учрал айсвээ жарнуудад үлдээсэн эрдэн дайгүй шин дүүрэн галтаа найраг эрдэн зуухийн сэнгэн буйны сургамж хээрийн сэнгэн цэцэгтэй хэшиг батын дуулал хэдр догшин равжагийн янзган зотой хүрэн захиурхан англогны ахуй орчлонгийн айз захар хязгарын бичээ санзан онжлын шиштар зуу зууны өртөөсөн их монголын хөлөгн найраг Зуса шигшин шуранхайж 20 дугаар зун руу орж ирсэн юм аа. Номын их хүрээнд авгааны уншлаг зэцгэлж, нүүрнтэн хөндийн усгаажаад хөвтөн тандрилж, хүрэн мөртэй хамсрын хөхүүлэн өдөлж, хөдөө сүлэх дамгийн сүргэн хөөрхийжигэн дурсаж, данзан ямын их уян өргөнд хаанчилж байлаа. Дарсан ялхарсан инхэр юу, уусан биш талыг өчөж явлаа. Эринчнийч... Давай, ребята.
Эрин чиний чонымын шүдэг эртний хэрлэн мөрөн шиг харигаслан эринсэн дуржин бадмын эрэг гандирсын говшиг сэнгэртэж байла. Бэлэгт лусн дурж бац үзээ гомбож уу санжиж уу битүүлүү шиг амдэрсэн тэнгэрийн заяат найрагчд үгээр аварлын хэрвийг мормалуудын жихэн дугаалсаар үхсэн хоноос мөрөө сонгодог найрагчд болцгоосон дарсны амт сайхан хөдөө үзгсэн төсгүй гурва дархаж мөнгөсөн дорнын их хөлгөн хүмүүс ер усын заяат мөнх тэнгэрийн хүчин дор ертөнцийн ихэд түүхийг дуугаран чимэж амьдрнаа. За баярлалаа. Баярлалаа. Явуу хулангийн нэрэмжит яруу найргийн наадмын тэргүүн шагналт яруу найрагч давгд орж дууд уудсан шүлэг гэдэг шүлгээ хэлье. Орцөгч чулуу хатаолонд альбан чөтгөр нуугдаад айнсах усан чамайг айлгад түгшээгээд байвал сагийн сэргүүлгний хонхон мэт цагаан хонгогч наашаа зохт надруу дэгд цэцтэй бууны тусглаас тохой тохой төрүүлж цэцэгтэй гурван ханган торог манан чургаж галбарваасан мутны мөчр мөт тэмэр дээр галан эрдэн амиа залбирган эрвэл эвэр сүлдэн толгой дээр чинь ээжинтэн сайлын төрлийг нөмөргөөд цагаан сүв амсуулан тайлхруулж чамай би авралдаа багтаа чаднаа. Үсэн цагаан суврагны та тахлын лудны гэгэнд бөөцөж ерөнхийлөгчийн болгосон зарлигны тамганы өсгний нүдэн догтааж аварнаа. Энгэр затхай уулын кан сүлийг зугаад нааша тэнгэр хангай сүргийн кан сүнсийг дагуулаад нааша гөрөөсөн төвсөн лосын амтан биеэр гүйлгэнсэн хөхмөн нас тасар цогсоод тугалтай өхрийн зэлэн дээр урамдаж нэг байсгвал тулахтай галын кан дэлэн дээр ширгэлт нэг аргадаад арцтай тэнгэр уулын кан адууны нүмерт торогдуулж адистай алтан амыг чинь сэтэрлэж бий чаднаа. Хотго мэстэнгүүд дагаж мөшөхгүй хотго төлгаад энэ дагшин нутагтаа мөргөлдөн овоцох хоёр ланжиг руухны мөчөөрхөл тачаархлын сүрээр хацайлж мөнхргийг хүссэн гэгэн тунгалаг найрагчдын мөрөөдлийн амар мглангаар дархал чаднаа. Сагийн сэргүүлгний хонхон мэт цагаан хонгогч бунхан мэнь надруу зүхт нааша хулж шүтлэг тахилхтай уулын минь өврийг үлээцүүлж шүлэг дуутай олны минь өршөөлийг нөмөрлөж марл гөрөөстэй тайгын эр өвсийг зууж манай нутгийн амгаланд эврээ цэцгэлүүлэн идээш нааша надруу. Зохиолчдын эвлийн шагналт яруу наригч төмөр очир хүр төрхийн шүлэг хэлье. Дөрөвтэй өхөр дөмөлзөн дөрвөн туур шажигнан өртөө юм шиг бөмбөлзөн өлтөө юм шиг намбалзан аа ууж итгэд үндний ус угааж очих шандны ус төлөө модон намхан дэрэг түмэн ажил намхан өхөр хангай тэрэг хангар жингэр хажуудан дагаад хазгар жингэр үлийн халууд өхөр тэргээ үг хилдэггүй өхөр зэргээ хүзэнэн холх модон буулган хүндэдэ гэж өрөө сочраагүй хүзэнэн холх хоёр ардын хаан дундл гүрэн сэрх мэд мөрдөж зогсноо хөч гэхэд хөлдөх аяд нь хөгшин өхөр хараад мэдхгүй уртлаа хэлэн хамартан шургуулнаа уган дан баастай сүүлэн шаруунаа тайдун цалих усан тайдун цалих усан тав хунахгүй дуусан тавдан тардан цогор үрд тавдан дөртэй мөрн мөрсөн тэр шар даргай мөнгө нэхэд байна үгэлтэй мутгиж үндлэн зүтгэлээ гэх шиг мөртөө дугуйган сэжиж зогсноо хатуу хамарт усны өхөр хариулсан ажлаа хийсэн шүү дээ хөлсөн туслуулж хөдөөн богшоосон хөдлөмрийн говьяны адуу бор шагнаачтэй тулгар төрийнхөн тулгар төрийнхөн тулгыг боломлоход тугд байсан тэргний үхэр гэсэр жангар нууц төвчөгөн гэр тэргэндэн тээж ирсэн юм үх төрхийн зовлон жаргалыг үхэр тэргнээс асуугаарай үнэн хутлын садаа зам дээр л төр тэргэл төөрч хөдлөөгөө морны жигшиг садаа мөртөө монголын заяа шиг санаа зөвтэй тэргний үхэр гэж дөртөө бурхандаа тэмцлийн түүхэн тэмцлийн марцнуу мартахнуу мартавдаа эр үхэр мөргөн шүү эвэртийн өдгөө сэжин шүү тэр үхэр шүргөн шүү тэргний дугуй
таван шүү. Тусаар. Тусаар тогтолт Монгол төрдөөл туурайг үтсэн өхөр тэргээ. Тугнаа сан ихлээд гутал өмсөөг үйдээд туурайн зэтэрсэн өхөр зэргээ бий. Хариллаа. Яруу наригч ишгүү. Илүү хатгах шийдчихлээ юм шиг. Төгс билэгн бүрдээд номын мөрхөөсөн төр шашны хэрэгт 80 жил зүтгэсэн номын хутгийг нэгжиж сансрын зовлон гарлгах номхон бодсдгэлээр Дэлбайн гэгэн тодорсон туг шиг явсан сэтгэлдээ тусаар Монголоо сүлдэлж туулын усны урсгал шиг бодлон дандаа үерсэн гурван улс дамжин 30 жил тэнсэн мол хөднөөс адтарсан ансарсан Эрдэн номын зүтгэлтэн гурван улс дамжин 30 жил тэнсэн Мартин өвгийн удам Монголын том хотод мол хөднөөс ансарсан Эрдэн номын зүтгэлтэн мор унах насандан шар сэнти задарч модон бараар хэвлсэн Гудди номонд гэгэрч нарванчин хийдийн гол дугнан залагдан нагал буурал хорвагийн зовлон зүдгийг ясалгаж насан утгийн мөрийг нэгжиж хайсан тэрвэр наадам шин хоёрон цаг ямагт дурсаж найрын дууны ширнхайг бодод дотроо төрөлцөж тэлмэн жороо мөрнийхэн гişгээр өгн санагдсан тэсгэл адсан сэтгэлдэн Нодимсан дотгоос залгилж, тэртээ холын Америкаас нутаг саан зөөдөлж, тэнгэрийн нартай зэрэгцэх, мэрэгдийн тоон тоологдон, буурайж явсан насныхан, нээсэн хэмэлмийгээр, буруу замаар явсан, Монгол төрдөн харамсаж, цаг цагийн шуургийг, хөхөвчхэн сорж, садиг төвхийн гэрчээр, содор ном үлдээж, нүүдлийн Монголынхан далбааг, Нүүбийн шилтгээнд үзэж нүддүүр нь нодимстай хар загсан гинэм. Мөнх тэнгэр шилтгэлтэй өвдийн цус рухшсан мөрөн гос шиг ундрагтай далайн жандах эрдэмтэн эдэг нэгтэн домнэ эд газар нэгтгэж эрдэн номын үйсэд энэ насаан золж их сургуулийн тэнхимд номын ршаан цацаж Икноркийн гудамжаар Монгол дээлтэй алхалсан Үйсэн дандаан гэгэн өвгөн тэр гэгэнтний өсөж төрсөн нутг нь ойгон нуур буюу өчнөн оны чандад харьд суусан түүний үргэлж бодож явсан нь Монгол газар буюу таны толгой сэрвэлзэх тал нутгаан сансаар таадал төгссөн тэрвэр бон харамсал буюу харийн тэр орноос халхийнхан утагтайг урж хагас өдөрч болгаагүй Хачин цаг уу. Баярлалаа. Яруу найрагч Уин сүх. Амьдрал дандаа сайхан өнгөтэй гэж үлгэв. Амьдрал дандаа сайхан өнгөтэй. Алтан нар мөнгөн сартай. Агуужин болоод инхри утгатай. Админ амт сусны үнэртэй. Араатныг төрүүлж жигүүртнийг нэсгдэг. Атаатныг өсгөж, маргаашийг үтээдэг, ядалтын төрлөг, янгийн нэгмастай, яруу найраг, айдсын манантай, гоо ялдам, охтын хэвдээд, гол мөрний урсгал багтдаг, гомдол баярын нэгэхэн өгшөнд гордлох дээсэн үнэн оршдог, саран дээр тогтсон толбон хүртэл, зогсон болохоор амьдрал сайхан, сайхан өхтөр, дүүрэн болохоор сая саяж дээр удам мөнгөдөг, амьдрал дандаа сайхан өнгөтэй авснаас ургасан цэцгийн үнэртэй. Яруу наригч алтан гэрлийн нэгмарж юу? За, хүүхдүүд мэн гэдэг шиг үү шээ. Эх, хүүхдүүд мэн. Эрийн дуудлаг Итгэлийн даллаг, сэтгэлийн цалигаа хүүхдүүд минь ээ. Уруул хөрүүд халаадаг, дарс гэлтэй таа нарын үзэгсэлэн гоод чин нэрчүүдүүд ухтаан бүр согтон байж дурладаг, хуруу хүрээгүй хшигэлдэг,
хөгжим гэлтэй таанарын усал зөөлөн аашинд чинь унам байж сэтгэлэн алддаг элбэг цээжний авалцсан цогчох эмнэг зүрхний зарилга дагаж эжтийн хорвоод хэнсхэн заяанд эрсэн шийдэж угаан хилдэг эмэгтэй хүн уйран хайлан эр хүнийг итгэж хайрлан удмын голомтонд галбадраан ургийн тоононд нар залдаг эх хүүхнүүд минь ижи тэнгэр үрийн заяа үйлийн барилга хүүхнүүд минь эрчүүд бидний гар тутсан эмзэг уран үйл таанарын эгэл айлын өнгөг чимсэн эвдүй гэрхайнуд таанарын эршүүд хээгүй зандамн махтаагүй ишээ нарийн ухаан таанарын харин буцсан гэж айлгах хачин этгээд гомрохол таанарын харсан хойноо эрнэ гэж хүлээх хайлхан уучхан сэтгэл таанарын бурууж зөвч аян дагаваас буцгай жаргах зоргоор зан таанарын бурангүй үгээр гутан гомдовоос буцалтгүй шуудрах хатуу зэрэг таанарын эх хүүхнүүд минь ялдан майл яруу сайхан янаг сэтгэл хүүхнүүд минь од бичдэг таанар олон ориганд зүрхэнд багтахгүй олон орчлонд би цөмөрөнгийн хайрладаг онгод нарих таан дуулж авдаг аяны замд таанартай оройтох дуртай аятай зүйтэй нэгийн өдөж хадах дуртай цэнгэлж нарихын цагт түшилтэн суугаас ичихгүй зэрвж ялимгүй хургуч үнсэх болоос эмээхгүй хүний хорвон яруу сайхан хүндэл бахархал хүүхнүүд минь элгэмсэх зөнгөөр таанарын хамби энэ насаан дуустал хайрлана дэндүүх хайрын минь дэлгэр мөрөнд жаргацгаа хүүхнүүд минь яруу найрагч бидэг сайхан хэрнээ хамгийн хямралаг уралдаан бол морь байдаг тэр морьдын дотроос хамгийн үзүүштэй дааг байдаг дааган дотроос хамгийн өхөөрдмөр нь баян хотод байдгийг мэднэ бид. Тэгээ би баян хотод гэж хүлээгдсэн. Дааган насны уралдаан даач өхөөрдөн баясгалан унсан хүүхэд нь голдуу хүндэд нь уйлсан эжэд нь голонгүй өхөөрдөн наадмын талбайг нар аргадан насан баг хүлэг уралдана. Унган насаал гээсэн болохоос улсын наадамд уралдсан биш одоо л нэг дааг боллоо. Олныг баясган уралдаж үзлээ. Барайны зурхай торон жирэн баг хүлгийн тоос өндөр эрэгт төрийн сүлд хүлээн эзэн хүний хиймэр хүлээн их Монголын уухай хүлээн эжийнхэн сүв эвлэж хүлээнэ. Дааган насны уралдаан даан төхөөрдөн баясгалан баярын магнайн тоос сэвэрчээ. Баян хотоодыг хүмүүс хүлээжээ. Гараа нь баахан ширүүн байсан уу? Барай нь баахан хол байсан уу? Унсан хүүхэд нь том байсан уу? Улсын наадмын сүр цогсон уу? Баян хотод алхаж ирэн баярын магнайн байг хүртэн. Энэ жилийн баян хотод эрэх жилийн баярын магнаа сүүнд цадсан баян хотод шүтлэн насны төрөө магнаа. Яруу найргийн наадмын тэргүүн шагнал буюу Яв хулангийн нэрэмжит шагнал 1.5 сая төгрөгийг Завхан аймгийн уугуул Нацаг Доржийн шагналд Яруу найрагч Цог Доржийн Бавуу Дорж хүртсэн юм. Иймхүү хутагт хуйлгаад Яруу найргийн өлгий болсон завханчууд тамхтай 10 хутагтын хишигт 10 яруу найрагч тодруулж тус бүр 1 сая төгрөгөөр нэлаалаа. Үүнд Очирвааны хувилгаан Жалхан судагт Дамдын базрын хишигт найрагчаар Болор цум наадмын дэд байрын шагналт Цэн Даюуш,
Дэмчиг бурхны бүрэл ба Дэлэв хотод Жамсранжвийн хишигт наригчаар Болор цумын эзэн Нацаг Доржийн нэрмжит шагналт яруу наригч хулан Халахын 88 шидтэн Нарванчин гэгийн Пүрүүжувийн хишигт наригчаар Болор цумын эзэн Нацаг Доржийн нэрмжит шагналт яруу наригч Эрдэн Учир Архалахын Алтмөнгөн тамгат Ялгуусан хотод Чимэт Цэрэнгийн хишигт наригчаар Монголын зохиолчдын эвлийн шагналт яруу наригч Төмөр Учир Номон хаан бүрэл ба Аригийн Чанарвийн хишигт наригчаар яруу наригч Баттуулаг Их Номон хаан Хамбин гигийн Жамбал Доржийн хишигт наригчаар Монголын зохиолчдын эвлийн шагналт яруу наригч Уян Сүв Очир Дарихийн бүрэл ба Билэгт ламын хувилгаан Даш Доржийн хишигт наригчаар яруу наригч Эрдэн Баатар Лам бурхны бүрэл ба Ачит ламын хувилгаан Вандангийн хишигт наригчаар Соёлын гавья цөтгэлтэн яруу наригч Мин Дуё Аюуш бурхны бүрэл ба буурал багшийн хувилгаан Гэндэн Жамцын хишигт наригчаар Монголын зохиолчдын эвлийн шагналт яруу наригч Эрдэн Бат Мялабогдийн 4-р дүр цагаан дарихийн бүрэл ба Мялагийн Цэрэн Дундвийн хишигт наригчаар Болор цумын эзэн Монголын зохиолчдын эвлийн шагналт яруу наригч Уран Ханар шалгарлаа.